За баянга хорооноос нэгдэх асуулт асуулт яа дөрвөн асуулт. Нэгдэх асуулт нь хэмэлтийн тухай хууль дээр тэр баримтлах зарчим гэж оруулж ирсэн байна Хөрлөөтөр дарга. Чанга хатуу байх гэдэг одоо ямар зарчим байна? Чанга хатуу байх гэдэг тийм одоо хуулийн хэллэг одоо байна уу юу? Харахаар эн чинь нэг дотор эсрэг тесрэг хоёр юм орчод байна л да зарчим дотор нь. Эхлээд энгийн хялбар бай гэсэн байна. Энгийн хялбар бай гэсэн байна. Тэгээд загуулад чанга хатуу бай гэсэн байна. Эсрэг тесрэг хоёр юм чи одоо тэгээ нэг одоо доктор тэгээд болох уу юу гэж ойлгох юм. Ер нь одоо чанга хатуу зарчим гэж одоо юу гэсэн үг вэ? Хэний ч үгийг сонсохгүй бай. Өөрөөр юм бай гэж байгаа юм уу? Харамч бай гэж байгаа юм уу? Хит одоо чанга хатуу багс тийм зарчим юм байд юм. Тим одоо хуулийн нэр томьёо байд юм уу? Хоёр дахь асуудал нь энэ агентлаг төрийн өмчийн байгууллагуудын орлогч дарга нарыг цомдох асуудал яриад байгаа юм. Тэгээд ажлын хэсэг бол 400-аас дээш болвол ор дэд дарагтай байж болох нь. Би энийг бол шууд сангийн сайд нар аргагүй л өөрсдөө нөгөө гайл татврынхаа хүний тоог мэдчихэж байгаа. Гайл татруу 2-400-аас дээш хүнтэй агентлаг байгаа шүү дээ. Тэгээд сангийн сайд ирэх асуудлын өрөөнд байгаа агентлагууд нь дэд дарагтай үлдэл бусдын дэд дараг бол болох нь л дээ. Игжилж ачаа баримтлал байна. Би бол ажлын байнгын орон дээр 100-аас дээш ажилтнтай бол нэг одоо дэд дарагтай бай гэдэг зарчмын дүр төрхтэй санал гаргасан. Тэгэхээр 400-аас дээш ихлэх ч одоо цөөхөл ганц ерхэл агентлаг л үлдэнэ. Энэ 400 гэдэг тоо яаж одоо гаргасан юм? Ямар аргачлаар гаргасан юм? Би бол шууд бол гайл татвар хоёроо хараал сангийн сайдыг тавьчихсан болов уу гэж хардах гэдэг нь шүү дээ. Ижил одоо нэг зарчим л одоо таммаар л байна л да. Тэгээд 400 гэдэг тоо яаж одоо гарч ирсэн юм бэ гэдэг тодруулж өгөөч. Ер нь бол засгийн газар цаашдаа энэ агентлийн дарга нарыг ковидын хуулиар хуулж өрчөө байхын төр өөргүүлчтэй тавьсан байгаа шүү дээ. Дэд дарга нар ч дандаа төрийн захиргааныхаа төрийн албан шалгалтаа өгсөн төрийн захааны мэрэгсэн албан хаагчтай байгаа шүү дээ. Тэр төр томлогдсон агентлагийн дарга нараа чөлөөлөөд оронд нь тэр төрийн албан шалгалтаа өгөөд тэнцэтсэн байгаа дэд дарга нараа ажиллуулах юм зарчим баримтлах хэрэгтэй шүү дээ. Шудраг ёс гэж ярьж байгаа юм бол энийг одоо ажлын хэсэг ярьсан юм гүн төсөө мэнгуур. Гурав дахь асуудал нь би тэр хувьчлалтай холбоотой асуудлыг яг одоо би бол хувьчлал хийнэ гэдгийг бол нэг дэмжихгүй байгаа юм. Бид 90 оны ихээр нэг цэнхэр ягаан тасвар өгөөд ямар ч ойлголтгүй байхад нь хувьчил хийгээд тэг ойлголттой цөөхөн хэсэг нь мэдээлэл доор бас хэсэг нь хувьчилж явбал тэгэл одоо баян ядууг ялгаа чинь тэнгэр газар шиг болсон шүү дээ. Одоо мэдийн засаг хямралтай байгаа иргэд орлогогүй байгаа үед энэ хувьчилыг энэ шахан олдохгүй. Абул нөгөө хэдхэн орлого төвлөрдсөн цөөхөн хэсэгчл энэ чинь авна. Улам л одоо орлогын ялгаа багасна ихсэнэ. Тийм учраас би энэ удааг энэ хувьчилыг бол дэмжихгүй байгаа юм. Төсвийн байнгын энийг одоо юу гэж үзээд ингэж дэмжиж яваалаад байгаа юм. Дөрөвдөх юм дээр цэцэрлэгийн үр хэмжээг нэмэгдүүлэх тоглоботой асуудал. Тэр орон нутагт хийгдэх хөрөнгө оруулалтаас хасаад 100 тэрбум төгрөгийг нийслэлтээр тавьсан шүү дээ. Тэр цэцэрлэг л барил л та. Заавал одоо ялгаа гаргаад хот хөдөөгийн ялгаа гаргаад хувийн хөвшилтийн цэцэрлэг хөөгтөг амруулбал хувьсах зардлыг нь олгоно. Олгох олгохтой мөр хоёр дахин нэмэгдүүлж олгоно гэдэргээд ингэж одоо хот хөдөөгөр нь ялгавтай хандаж болохгүй шүү дээ. Тэр 100 тэрбумыг хөдөөгийн орон нутгаас хөрөнгө оруулалтаас хасаад тавьсан тэр 100 тэрбумаар цэцэрлэгэн барил та. Дээр нь нийслэл 100 тэрбумыг өгөөд 200 тэрбумаар гэсэн ингээд 200 тэрбумаар тэр төрийнхөө цэцэрлэгийг бариа явуул та. Заавал ингэж хот хөдөөгийн ялгаа гарах хэрэг байгаа юм уу? Наадах чи явж явж үндсэн хуулийн зөрчил болно шүү Хөрлөөтөр сайда. Яахлаараа орон нутагт ажиллаж байгаа хувийн хөвчлийн цэцэрлэгт хувьсах зардал өгдөггүй. Улаанбаатарт ажиллаж байгаа хувийн хөвчлийн цэцэрлэгт хувьсах зардал өгнө. Өгөх хөхтөө хоёр дахин хэмжээг нэмэгдүүлж олгоно гэж ингэж хот хөдөөг нь ялгаж болохгүй шүү дээ. Наад чи одоо үндсэн хуулийн зөрчил болно шүү дээ. Энийг одоо За Цэмдэн Хөрлөөтөр төсвийн байнгын орон дээр асуулт нэрлэнэ. За Чин зэрэг гишүүн асуултанд хариулъя. Эхнийх нь энэ хэмнэлтийн горим хэрэгжүүлэх нь бол хэрэгжүүлэхдээ дараах зарчмыг хэрэгжүүлнэ гэдэг засгийн газрын оруулж өргөн бидгэлснэг арай энгийн болгоо бичсэн. Гэхдээ үг үсэх нь хэвээрээ. Тэгэх хэмнэлтийн гормоо бид нэр нь тууштай хатуу баримталж явахгүй бол энэ хэмнэлтийн горим хийхдэггүй л дээ. Үүний нэг жишээ нь энэ автомашин байгаа шүү дээ. Автомашин дээр өмнө нь одоо болохгүй гээл энэ джипиг муулаад эсвэл автомашины дугаарыг нь бас элдв бусаар хилээл ингэсээр байгаа л өөрчлөгдөөл өөрчлөгчөөл тэгээ тодорхой хэсэг жилийн дараа эргээд тэрүүлгээ буцдаг. Буцхтаа бүр хэд дахин гэлийн өндөр өртөгтэйгээр буцдаг. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ? Хууль байхгүйснаас болж ирсэн. А тэгээд
хэнэлтийн бодлого тууштай хэрэгжүүлэхгүй байсан л оршиж байгаа юм л да. Тийм учраас энэ хатуу чанга гэдгээ ер нь одоо туйлбартаа өндөр сахилах баттай тууштай хэрэгжүүлээрэй л гэсэн агуулга гэж би одоо ойлгож байгаа гэдгийг хэлье. За 400 гэж байгаа. Нилээд 400 хүнтэй агентлаг гэсэн зүйл байгаа те. Нилээд хэдэн банк орон дээр 100 гэдэг зүйл 100 хүнтэй бол гэсэн ийм санлууд дэмжигдсэн. Тэгээ 100 авах юм уу 400 авах юм уу эсвэл огт байхгүй байх юм уу гэж ярьж ярьж байгаа бас засгийн газрын зүгээс орлогчдынхоо тоог бууруулах гэсэн энэ чиглэлийг нь дэмжээ. Тэгээ 100 гэсэн арай л бага байна уу даа гэж ярьж байгаа 400 олгосон юм байгаамаа гэдэг хэлээ. Зүгээр гайл татвар гэдэг зүйл дээр бол янз бүрийн хардлага бол тэн дээр бол байх шаардлагагүй. Яагад тэгвэл хуулиндаа орлогчтой байхаар заагаад өгсөн байгууллагууд байгаа учраас тэн дээр одоо янз бүрийн одоо юу гэдэг нэг хүний жирэх ашиг гэдэг ч юм уу тиймэрхүү байдал руу хандаагүй болов уу гэж бэ бодож байгаа гэдгийг хэлье. За хувьчлалын хувьд гэвэл засгийн газрын зүгээс ярьж байгаа энэ ер нь энэ хувьчлалыг эсвэл хийхтэй нэг цөөн хүнд санал болгодог. Тэгээ тэр нь одоо нэг хүн авдаг ч юм уу эсвэл хэсэг хүн авдаг ийм хувьчлалаас татгалзаад олон нийтийн болгох гэдэг энэ зарчмыг илүү баримтлаж орж ирсэн байна гэж үзэж ажлын хэсэгтэр ярьж байгаад энэ зарчмуудын ерөнхийд нь бол дэмтсэн. Яагаад вэ гэхээр компанийг олон нийтийн болгож яж ил тод болгож бас хүндлэнгийн одоо хяналт эднэр нь орж ирдэг энэ жишхийг ер нь барьж явах нь зөв болов уу гэж бодож байгаа. Өмнө нь бас л ялгаа байхгүй адсаа гэхэл компаниудыг бид нэр хувьчлах нэгэл хувьчлахгүй гээл ингээл ярьж байгаа заа заа ер нь болио хувьчлахгүй гэж шийдэлэн гисэн. А тэгсэн мөртлөө зарим газар дээр нь бол хувьчийн хувийнх байвал илүү өөр ашигтай байна гэдэг нь харагдаад байгаа учраас засгийн газрын зүгээс эхлээ 34% санал болгоод үзье. Тэгээ энэ намжилттай болохгүй бол тэгэл дараагийнхаа арга хэлбэр рүү орох нь бас нээлттэй байхаа гэж үзэж бид нар бол энэ дэмтсэн. А харин нөгөө эрчим хүчний тухай хуулийн дээр байдаг дамжуулах болон диспетчерийн төвүүдийг бол энэ хувьчлалын жагсаалтаас хасах нь зөв гэдэг зарчим гаргаж ажлын хэсгээр дэмжигдээ төсвийн банк орон дээр яригцсан гэдгийг би хэлье. Юу ч гэсэн 34% эхлүүлээд ингээ явах нь олон нийтийн болгох бас энэ биржүүдэд хөгжүүлэх ард иргэдийг зөвхөн одоо хөрөнгийн биржээр арилжааны банкар дамжиж одоо хуримтлалыг бий болгодгоо бас бусад боломжуудыг нээж өгөх зах зээлийг хөгжүүлэхэд нэрэгтэй болов уу гэж бодож байгаа. За цэцэрлэг дээр бол яг нийслэл хөдөөгээд бол нэг тийм одоо сүртэй одоо хуваагдаад байгаатай зүйлтэй ч биш. Хамгийн гол нь нийслэл Улаанбаатар хотод энэ цэцэрлэгийн хүртээмж юм уу? Суглаа хэрэгждэг. Тэгэхээр засгийн газрын хувьд тулгамдаад байгаа асуудлуудаа яаж шийдэх вэ гэдэг зарчмаар л оруулж ирсэн. Тэгээд ажлын хэсэг бол засгийн газрын оруулж ирсэн тогтоол дээр ажиллаад одоо засах зүйлээ засаал оруулж ирсэн байж байгаа. Энэ дээр бол янз бүрийн тийм өөр Заал усан зэрэнгийн их амглан боловсрол шинжилгээний сайд нэмж хариулъя. За чин зэрэг гишүүнээ энэ хөдөөгийн гишүүдийн тавьсан хөрөнгө оруулалтаас 100 төгрөгийг аваад тэгээд хотод байгаа хүүхдүүдэд цэцэрлэгийн хүртэмжийг нэмэгдүүлэх зориулалтаар ингэж мөнгө тавилаа гэж тэгж бас буруу ойлголт төрүүлж болохгүй нийгэмд. Тэгэхээр үндсэндээ энэ бол цэцэрлэгийн хүртэмжийн асуудлыг шийдэж байгаагаараа давхар одоо бас энэ хотын төвжирлийн асуудлуудыг шийдэх ин шийдлүүд нь явж байгаа маа. Ягаад гэвэл өнөөдөр хотод байгаа төвжирлийн чинь баг үндсэндээ өглөө өрөөний төвжирлийн 30% нь энэ боловсролын салбар руу юу хамран бус сургах тойроглоо одоо сурж байгаа хүүхдүүд цэцэрлэг сургуулийн хүүхдүүдээс болж хотын төвжирлийн 30% нь байна гэдэг нэг ийм судалгаа гарсан нэгдүгürt. За хоёрдугаар асуудал бол үндсэндээ энэ хотод байгаа хот чинь бол үндсэндээ 2-3 насн дээр байгаа хүүхэд чинь 38,500 хүүхэд ерөөсөө цэцэрлэгт хамрагдахгүй байна. Төрийн өмчийн цэцэрлэггүй одоо 17 хороо байна. А ер нь бол хамран сурах тойрог дээр цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа 500-аас дээш хүүхдүүд нь цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа бараг үндсэндээ 57 ийм байршлууд байна. А тэгэхээр энийг бид нар төрийн өмчийн цэцэрлэгээр шийднэ гэдэг бол хизээч одоо энэ хэрэгцээг бид нар гүйцэтгүүлж чадахгүй. Хамгийн багадаа гэхэд бид нар 300 цэцэрлэгийг нэг жил барьжиж одоо энэ хэрэгцээг хангах ийм бодтой нөхцөл байдал үүсцээ. Тийм учраас бол төр одоо дангаараа ингээд энэ асуудлыг шийдэж чадахгүй учраас бид нар ер нь олон хувилбарт одоо энэ цэцэрлэгийн хувилбарт сургалтуудыг ер нь бий болгох хэрэгтэй юм байна. Энэгээр нь бид нар дэмжих хэрэгтэй юм байна гэдэг зүйлээр одоо ингээд юм бодлогын
одоо хөвдрүүд гаргаж ирж одоо шийдэж байгаа л гэсэн үг. Тэрнээс хойш одоо хөдөөний хүмүүсийн мөнгнөөс аваад хотын хүмүүсийн одоо цэцэрлэгийн асуудлыг шийдээд байна гэсэн нэг ийм байдлаар одоо хот хөдөөгийн юг хооронд нь одоо ингээд бас ингэж ялгаа гаргаж ингэж болохгүй шүү дээ. Болохгүй. Хүүхд бүрд өнөөдөр бид нар тэгш хамран сурах энэ боломжуудыг бид нарт хангах үүрэгтэй, үндсэн хуулиараа үүрэгтэй. А тэгэхээр өнөөдөр харьцангуй хөдөө орон нутгийн Улаанбаатар хотын одоо цэцэрлэгийн хамралтыг харьцуулж харахад бол яг Улаанбаатар хот дээр ч өнөөдөр асуудал үүсчээд байна. Тэр суглааны цэцэрлэг гэдэг чинь 2-3 насн дээр энэ асуудлууд үүсчээд байна. За энийг шийдэхин тулд одоо бодиттой ийм одоо хувийн хвшлийн цэцэрлэгүүдийн өнөөдөр байгаа энэ хувийн хвшлийн цэцэрлэгүүдээр бий болсон энэ багтаамжуудыг энэ орыг бүрэн ашиглаад ингээд явъя. Дахиад дээрэс нь одоо ямар нэгэн тэм энэ цэцэрлэгийн хүтэмжийг нэмэх хөвлөрт сургалтуудыг одоо бид нэр зохион байгуулад явах юм бол өнөөдөр энэ суглаа гэдэг энэ асуудал дээр бид нар бас цэг тавих юм болцоонууд нь байгаа юм байна, юм боломжууд нь байгаа юм байна гэдэг үднэс л юм бодлогын арга хэмжээнүүдийг л авч байгаа. За содмын чин зөрг гүшүүн тодруулна. 1 минут. Би ийм л зүйл хэлээд байгаа юм л да энэ хамгийн сайдаа. Тэр орон нутгийн хийгдэх орон нутгад хийгдэх хөрөнгө оруулалтаас 100 тэрбум хасаад нийслэлд цэцэрлэг барихаар болж байна. Тэр мөнгөөрөө дээр нийслэлийг гаргаж байгаа 100 тэрбумаар ингээ 200 тэрбумаараа л цэцэрлэгэн барьчих болдгоо юм уу? Дээр нь одоо тэр хувийн хвшлийн цэцэрлэг ажиллуулбал хувьсах зардлыг нь өгөх хөөтөмөр хоёр дахь нэмэгдүүлж олгоно гэдэг нь шүү дээ. Би эн чинь одоо үндсэн хуулийн зөрчил болгоё шүү гэдэг нь шүү дээ. Хот хөдөөгөр нь ялгаж байна. Хөдөөгийн цэцэрлэгүүд та нар одоо тэгж хувьсах зардал өгөхгүй байгаа шүү дээ. Бүр хоёр дахь нэмэгдүүлж олохгүй шүү дээ. Тэгээ эн чинь үндсэн хуулийн зөрчил болчих өдөө. Тэр 200 тэрбум төгрөгөөр нь л тэр газар нь байдаг бол тэр цэцэрлэгэнд бариат барьчихэж шүү дээ. Тэгвэл одоо хөдөөгийн сурд улсууд ч гэсэн тэр цэцэрлэг тамарч чадахгүй гож 69 мянган хөөхт байгаа л гээд байгаа. 32 мянган хөдөө л байгаа шүү дээ. Тэгээ тэр хөөхтүүд чинь хамаагүй юм уу? Наад чинь ингээ үндсэн хуулийн зөрчил болчих гэж боломжлуулад тийм шүү дээ. За Лусан зэрэнгийн хам болон цаад. За нэг үндсэн хуулийн зөрчил хэн ч юм бэ? Тэгэхээр ерөнхийдөө ингээд судалгаагаар бид нарыг судалгаа харж ин шийдвэрүүд чинь гарч байгаа ч судалгаагүй гарч гарна гэж байхгүй. А тэгээ хөдөөгийн хувийн цэцэрлэгүүдэд та хувьс зардал өгдөг үү гэж яриад байгаа өгж байгаа шүү дээ. 850 мянган төгрөг бид нар хувьс зардал өгж байгаа шүү дээ. Ингээд бити ингэж одоо ингээд энэ хувийн хвшлийн цэцэрлэгүүдийн дунд ингээд мэдээлэл буруу мэдээлэл тараагаад ингээд өдөөгөөд их ерөөс шаардлагагүй. Өнөөдөр хотын цэцэрлэгч ээлжийн коэффициент нь 3-4% хүрсэн. Одоо жишээ нь би Баянзүрх дүүргийн 16 дугаар хороо гэхэд цэцэрлэг тамрагдах насны хүүхдүүд нь 2900 хүүхэд байна. 2900 хүүхэд. Эндээс ерөөсөө тэр байгаль ганц цэцэрлэг нь 200 хүн хүүхдийн багтамжтай цэцэрлэг. 200 хүн хүүхдийн. Дахиад энийгээ дээрэс нь одоо энэ цэцэрлэгэн 3 дахин багтаа 600 хүүхэд авсан өнөөдөр ингээд юм цэцэрлэг өөр сонголт байхгүй. Тэгэхээр цаана байгаа 2500 хүүхдийг бид нар хаашин шингээх юм бэ? Ингээд суглаа хэвээр нь байлгаад байх юм уу? За зарчмын зөрүүтэй 80 санал байгаа. Тэн дээр бас хэрэгж байгаа. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Мөнхөөгийн оюун чимгийн урилгаар Чингэлтэй дүүргийн ерхий боловсруулын 38 дугаар сургуулийн Төгс хангийн сургуулийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой 39-р сургуулийн төгс хангийн сургуулийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс сургуулийн өндөр амжилт сайн сайхныг хүсэерээ. За одоо Батцөхийн Саран чимэг гишүүн асуултсан.